За үр дүнтэй ер нь үр дүнтэй харилцааны алтан дүрмийг яг базаад хэлвэл юу юм бэ гэхээр сонсох, сэтгэлээсээ хандах, шийдлийг гартаа авах гэсэн ийм 3 юм байна. Тийм учраас хэрэглэгчийн үйлчлэгээний ажилтнууд үүнийг санах хэрэгтэй. За үүн дээр нэмээд яаж хүнд бас эрг сэтгэл төрүүлдэг вэ? Алтан 3 дүрм юу байна вэ гэвэл хүндэтгэлтэй харьцах, ийдэг байх, за тэгээд маш их тусч байх. За энэ 3 баамаа. За дараах зөвлөгөөнүүдийг мөрдлөг болгож ажиллаарай хэмээн одоо та бүхэнд нэлээд хэдэн зөвлөгөөнүүдийг одоо жагсаалтыг хэлье. За үйлчлэгээний ажилтнууд маань асуудлыг хэрэглэгчийн нүдээр харахыг хичээх хэрэгтэй гэсэн үг нэгдүгээр. Энэ хүний оронд байсан бол би яах вэ? Энэ хүн яагаад уурлаад байгаа юм болоо? Цаана ямар шалтгаан болоо гэдгийг жоохон илүү бодож явах хэрэгтэй. За мөн инээмсэглэл маш чухал. Мэдээж үйлчлэгээний ажилтнууд бол ингээд ууртай хүмүүстэй дараалал харьцуул хэцүү л дээ. Гэхдээ ятаж баг зэргийн инээмсэглэлийг ч гэсэн гаргаад сурах хэрэгтэй. Энэ дэр бол өөр техникүүд бас байдаг тийм. За эхлээд асуудал гардаг. Тэгэхээр маш олон үйлчлэгээний ажилтнууд сандардаг. Сандарснаасаа болоод буруу юм хэлдэг, буруу шийдэл гаргадаг. Тэгэхээр хамгийн түрүүнд хийх алхам нь юу гэхээр асуудлыг сонссон бол зөрөө тайвшрах хэрэгтэй. Өөрөө тайвшрах хэрэгтэй. За тэгээд тайван хүлээж авч жагаад асуудлыг гартаа авна гэсэн үг. За мөн ярианы темп гэдэг зүйл маш чухал. За тэгэхээр ер нь хамгийн амархан арга юу байдаг вэ гэхээр өөртөөгөө харилцаж байгаа хүний ярианы темптэй төстөө тэгтээ жоох удаанаар ярихад танд яг зөв ярианы темп тогтдог. За энэ үед та илүү одоо тухайн яриаг илүү гартаа авч байна гэсэн үг. За санаа зовниж буйгаа заавал илэрхийлэх хэрэгтэй. Өө тийм үү яана хичээ. Яа танд айгүй хэцүү байгаа хаа гэдэг ч юм уу. Миний санаа бас адилхан зовж ийн гэдэг хүнд хэлэх хэрэгтэй. За бухимдалтай хүнтэй ярихдаа би таны тал шүү гэдгээ хэлэх хэрэгтэй. Ер нь маш олон бизнесүүдэд бухимдалтай хүн орж ирэхээр илүү нэг өөрийгөө хамгаалах талаас хамгийн түрүүнд хандлагатай ярьж эхэлдэг. Тийм биш. Тийм үү хичээ. За ёстой харин тийм ээ. Хоёулаа адилхан юм биш үү? Би бас яг тэгдэг байхгүй юу? Таныг ёстой ойлгож байгаа гэдэг. Бид нэг баг гэдгээ хэлэх хэрэгтэй. За хэрэглэгчийг хувь хүнийхэн зүгээс гаргаж байгаа бухимдлыг аль болох тоохгүй орхихыг хичээх хэрэгтэй. Тэгэхээр маш олон хүмүүс зөвхөн гомдлоос гадна бас хувь хүний зан араншин илүү их оруулж харьцдаг. Тийм учраас жоохон ууртаа болвол илүү ашигчиж ярьдаг ч юм уу те. За ийм асуудал одоо сервис дээр маш их гардаг. За түүнийг нь аль болох тоохгүй байгаараа. За ярианы гол асуудалд анхаарлаа чиглүүлж байн гол асуудал руугаа яриаг чиглүүлж сурах хэрэгтэй. За маш олон хүмүүс нэг асуудал ярьж орж ирээд тэгээ үр хөвгтөө яриад ингээд 3 үе яриад маш олон тэгээд компанид ямар ч хамаагүй асуудлуудыг одоо мэдээллийн ажилтны толгой дээр тогтдог. За тийм учраас за ихчээ таны асуудал бол яг үнэхээр утасны чинь дийлэх цагаарцсан юм байна штэ. Хоёлоо энэ дийлэгцээ ярья гэдэг яриаг аль болох соёлтойгоор одоо удирдах явах хэрэгтэй. За хэрэглэгч заримдаа зүгээр л бухимдлаа гаргах хэрэгтэй байдаг. Тийм учраас заримдаа хэрэглэгчийг зүгээр л сонсох хэрэгтэй. Хүн зарим нэг зүйлийг ямар ч тасалдахгүйгээр ярихыг хүсдэг. Тийм учраас хүнийг яг тийм үед нь битээ яриаг нь таслаарай. Энэ бас их одоо хэрүүл үүсгдэг их том шалтгаан байдаг тийм. Мөн хэрэглэгчдэд хизээч бухимдалтай байх үед нь тайвшир гэж хэлж болохгүй. Хүнийг хүчээр тайвшруулна гэдэг зүйл байдаггүй. За тийм учраас та нэг бол сонсоод, ойлгоод, сайхан туслаад тайвшруулна. Үгүй бол одоо ерөөсөө тайвшртал нь тэр цагийг хүлээгээд дугаах хэрэгтэй гэсэн. За тийм болохоор та одоо 50 байж гэх үү? Та одоо ингэ орилгоо болд гэх үү гэдэг нэг иймэрхүү яриануд гардаг тийм. За тэгж болдгүй юм байна. За хүн заримдаа ерөөсөө бусдад өөрийнхөө үзэл бодлыг хүлээн зөвшөөрүүлэхийг хүсэж байдаг. Тийм учраас тэр хүний бухимдалтай зүйлийг нь шийдэж чадахгүйсэн ч гэсэн хүлээн зөвшөөрч байгаагаа илэрхийлэх хэрэгтэй. Яалтчгүй таны зөв юм байна гэхчээ тийм байна. Яалтчгүй таны хэлээд байгаа бол үнэн ахаа гэдэг ч юм уу. Ингээд хүнтэй санал нийлж байгаа хэлэх хэрэгтэй. За ярилцаж байхдаа мөн за ойлголоо тийм шүү гэд ингээд хүнд ойлгож байгаа тантай хамт ингээд би ингээд ойлгоо явж байгаа шүү гэдгийг илэрхийлсэн одоо жижигхэн одоо сэжүүрүүдийг байнга өгж явах хэрэгтэй. За зарим нэг үйлчлэгээний ажилтнууд бол одоо ингээд баахан юм хэлсний дараа ингээд заа гэж хэлэхгүйгээр цаашгаа яваад өгдөг тийм. За энэ бол бас их харилцааны том доголдол юм байна. За мөн хэрэглэгчдэд бүх асуудлаа ярьсныхан дараа үргэлжлүүлэн асуудлаа ярихыг санал болгох хэрэгтэй. Энэ бол хүнийг маш аз жаргалтай болгодог одоо үйлдэл байгаа. Тэгэхээр за ойлголоо хаа тийм байна нэрэ. Танд өөр асуудал байгаа юу? Та ер нь танд өөр санаа зовж байгаа юм байна уу? Манай зүгээс өөр яаж тусламаар байна гэд дахиад хүнээр юм яриулах хэрэгтэй. За маш олон үйлчлэгээний одоо чанга стандарттай компаниудад
иймэрхүү зүйл байдаг. Одоо би та бүхэнд стартаа иймэрхүү зүйлийг оруулж өгвөл яасан бэ гэдэг саналуудыг би бас та бүхэнд одоо тавих гэж байна. За, нэгдүгээр энэ бол 15-6 зүйл байгаа. Маш олон байгууллагууд бүр яг кодчлоод үйлчлэгээний стандарттай нэвтрүүлсэн байт юм аа. За, нэгд нь хоолойны өнгө зүв байх ёстой. Буюу нөгөө түрүүний хэлжсэн өөрийнх нь ярьж байгаа өнгнөөс жоохон доогуур, ярьж байгаа темпээс нь жоохон доогуур байхад болно. За, зарим том компаниуд бол колл центр дээр яг энэ утсан харилцаан дээр 7 хоног болгон 3 хоног болгон аудит хийдэг. За, энэ аудитын одоо үр дүнд мэдээллийн ажилтныхаа хүнтэй ярьж байгаа минутад хэдэн үг хэрэглэж байгааг нь хүртэл тоолдог. За, англи хэл дээр бол ярианы хэмнэл минутад 140 үг байхыг бол айгүй стандарт гоё юм одоо ажил хэрэгч ярианы одоо темп гэж тооцдог юм байна. За, зарим хэрэглэгчид маань бүтээгдэхүүн үйлчлэгээний талаар маш өргөн мэдлэгтэй орж ирдэг. Тийм болохоор хүмүүсийг манай талаар юу мэдж байна вэ гэдгийг танталгүйгээр мэддэг юм бас маш их ярихыг үйлчлэгээний стандартад бол хориглодог. Тэгэхээр хүний мэддэг юмыг өөдөөс нь яриад хахаар бас нэг жоохон басж байгаа юм шиг тийм мэдрэмжийг хүн төрүүлт юм байна. За, хүнийг хүлээлгэсэн бол секунд байна уу, минут байна уу, цаг байна уу хамаагүй. Хүн чамайг хүлээсэн бол заавал хүлээлгэсэнд уучлаарай. Та ингээд төвчээртэй хүлээж ирсэнд их баярлалаа гэд хүний хүлээсэн цаг хугацааг заавал үнэлж талархал илэрхийлэх ёстой. За, асуудлыг маш түргэн ойлгоод хүнд боломжит шийдлүүдийг заавал танилцуулах ёстой. За, би наадахыг чинь нэг судлаад эргээд холбогдъё. Эсвэл за, наад асуудлыг чинь би менежерээсээ асууя гэд ингээд юм яах гэж байгааг нь мэддэхгүй хүнийг юусаа хайж болохгүй. За, ахаа нэг ийм 3 сонголт байна. Би менежертэйгээ яриад нэг ийм 2 боломж байгаа юм шиг байна. Миний зүгээс хийж чадах юм энэ 2 байна. Та хэрвээ өөрөө ингэж үзэх юм бол манай үйлчлэгээний дээр бас ийм боломж байна. Ер нь нэг ийм 5 одоо шийдлийг хоёулаа эргэлхийлээд үзье. Аль боломжтойгоор нь би танд шийдэл гаргаж өгье гэдэг. Боломжийг дэлгэрэнгүй танилцуулах энэ их чухал зүйл. За, мөн мэдээллийн ажилтнууд дандаа тэмдэглэл хөтлөж явах хэрэгтэй. За, маш олон компаниуд бол өөрийн колл центрийн системээ дотоод одоо захиалга авах систем, борлуулалтын систем, одоо дотоод нөөцийн удирдлагын систем гэх мэт бусад IT системүүдтэйгээ холбож ажилладаг учраас ихэнх мэдээллийн ажилтнууд бол уцаар ярьж явах хоорондоо, хүнтэй ярьж явах хоорондоо компьютер дээр хурдан хугацааны тэмдэглэгээ хөтлөх чадвартай байх хэрэгтэй. Үгүй бол цаасан дээр тэмдэглэгээ заавал хөтлөж явах хэрэгтэй гэсэн үг. За, хэрэглэгчид бол нэг ажилтнанд баахан асуудлаа ярьсны дараа дахиад нэг хүнд дахин нөгөөдгөө тайлбарлах их дургүй байдаг. Тийм учраас аль болох асуудлыг нэг цэг дээр шийддэг байх ёстой. Хэрвээ өөр цэг рүү шилжүүлэх шаардлагатай тохиолдолд нөгөө хоёр дахь ажилтнандаа эхний харилцсан хүн маань хэрэглэгчийн бүх асуудлыг товчхон танилцуулаад харилцагчийг дахин одоо бүх юмаа нуршихаас одоо сэргийлж өмнөөс нь бүх ажлыг хийж өгөөд болж өгвөл бүр одоо лангуун дээр бол бүр бичлэн дараагийн хүндээ очиж танилцуулахыг одоо шаарддаг. Мөн одоо дуудлага цаашаа форвард хийгээд өөр хүн рүү дуудлага шилжүүлэх гэж байгаа болвол та түр хүлээж байгаарай гэд нөгөө ажилтнаа за ийм хүн тантай холбогдсон шүү одоо ингээд холбогч өгөх гэж шүү гэдгээ хангалттай мэдээлэл өгсөний дараа форвард хийж холбож өгөх ёстой. За, энэ их стандартын чухал зүйл. За, хэрэглэгчийг утсан дээр хүлээлгэх гэдэг асуудал байдаг. За, олон том компаниудын хувьд ялангуяа барууны бизнесүүдийн хувьд бол хүнийг стандарт хүлээлгэх цаг нь 20-30 секунд байдаг. Өөрөөр хэлбэл та тухайн хүний асуудлыг утсан дээр шийдэж өгж байхдаа бүтэн ингээд 3-4 минутын асуудал байсан ч гэсэн 20-30 секунд тутамд эргэж холбогдоод мэдээлэл явцын мэдээллийг өгөх ёстой. За, сайн байна уу? Таны асуудлыг яг одоо шийдэж явж байна. Тэгээ санхүү руу дахиад нэг орчоод ирээ. Ахаа түр утсаа барьж байгаарай. 20-30 секунд тутамд эргэн холбогдох ёстой. За, ингэж эргэн холбогдох болгондоо хүлээж агаад баярлалаа, уцаа барьж агаад баярлалаа, хүлээлгэсэнд уучлаарай. Эдгээр үгнүүдийг хэлнэ. За, дараагийн зүйл нь болохоор хэрэглэгч нар одоо нөгөө харилцажсэн ажилтнтайгаа дахин харилцахыг хүсдэг. Одоо жишээ нь билетийн кассан дээр очиод онгоцны билет захиалгаж байгаа бол нөгөө би намуунаа дээр уг нь билетээ хартын намуунаа хаана гэж очдөг. За, тэгэнгүүт нь энэ чинь номын сууж идэг. За, энэ үед мэдгүй намуунаа гараа хэлсэн шүү дээ гэдэг ч юм уу нэг тийм хэрэглэгчийг нэг юм тоохгүй гарцсан юм шиг шалтгаануудыг заримдаа мэдээллийн ажилтнууд би энийхэн талаар санаандгүй ярьдаг. За, тэгэхээр энэ дээр үг хэлээ ямар байх хэрэгтэй вэ гэхээр манай намуунаа уулзалтанд гарцсан одоо захирлын нэг тусгай уулзалтанд байгаамаа нэг конференц дээр байгаа дотоод сургалттай байгаамаа гэх мэтчлэн одоо нөгөө
хэрэглэгчийн тэр харилцааг хүсэж байгаа ажилтныг арай хүндэтгэлтэй шалтгаанаар завгүй байгаа шүү гэдгийг хэлдэг байх хэрэгтэй. За энэ бол багийн тоглолтын их том одоо арга гэсэн үг. За үйлчлэгээний ажилтнтай холбогдохын өмнө үйлчлэгээний ажилтан өөр ажилтнтай хэрэглэгчийг холбохын өмнө заавал зөвшөөрлийг авах хэрэгтэй. За заримдаа манайхан иймэрхүү зүйлүүд ажиглагддаг. За уцаа барьж байгаа гингүүтээ нэг мэдсэн чинь шал өөрхөн уцаа авсан. Байна уу? Та ямар хэрэгээр холбогдож байгаа вэ гэд ингээ ороод ирдэг. За тэгэхээр хүнийг өөр хүнтэй яриулах гэж байгаа бол заавал өмнө за таныг би одоо нягтлантайгаа холбох гэж байгаа шүү. Та энэ санхүүгийн асуудлыг манай нягтлантай ярилцчих болох байхаа. За тэгвэл би танд ингээд энэ хүн маань яг шийдэж өгдөг хүн байгаамаа тантай холбож өгье гэж зөвшөөрлийг авах хэрэгтэй. За ярьсан гол асуудлаа багцлан эргэж ярих гэдэг энэ бас ямар ч колл центр утасны харилцаа одоо утасны мэдээллийн үйлчилгээ сайтай компаниудын одоо хамгийн том үйлчилгээний стандартын нэг одоо заалт байдаг. За энэ нь болохоор маш олон хүмүүс зөндөө олон юм ярьж байгаа нөгөөх нэг утас авсан хүн тэмдэглэгээ хийгээгүй байж таарад за гэд ойлгоцсон юм шиг хоёр тал буцаа тавьдаг. За тэгэхээр хамгийн том одоо буруу ойлголцол юунаас үүсдэг вэ гэхээр ярьсан юмаа иргэн нягтлж базж яриаг үгс болдог. За тэгэхээр мэдээллийн ажилтан бол хүнтэй ярьж дуусныхаа дараа окей яхаа за та ийм хэмжээтэй тийм пиццаг ийм хаягн дээр ингэж аавна тэгсэн юм байна зөв үү гэд дахин нэг нягтлах хэрэгтэй. За мөн хэрэглэгчийн асуудлыг шийдвэрлэхдээ дараах ганц хоёрхон зүйлийг та бүхэнд санал болгоё. Мэдээллийн ажилтнууд маань санаж явах хэрэгтэй. За сэтгэл хангалуун байгаа эсхийг хүнээс юу н лавлж явах хэрэгтэй. Хүн өөрийгөө заримдаа ингээд сэтгэл хангалуун байгаа юм үгүйч мэдэхгүй баахан уцаар ярьж байгаа л уцаа тавьдаг. Тийм учраас хүнд ингээд эрэг сэтгэгдэлтэй хаалгаар гаргахын тулд яг нэг та сайхан амраарай гоё байсан шүү гэд гаргадагтай адилхан уцаар ярьж дуусныхаа дараа та хангалттай мэдээлэл авч чадсан уу? Та манай үйлчлэгийн сэтгэл хангалуун байна уу? Би танд өөр яаж тусалж болох вэ? Та ингээд одоо таны ажил одоо өөр ямар ч асуудалгүй үедээ гэх мэтэр яг сэтгэл хангалуун байгааг нь баталгаажуулсан яриаг заавал хийх хэрэгтэй гэсэн үг. За манай сургалт ерөөхдөө нэлээд өндөрлөх тал руугаа болж эхэлж байна. Та бүхэнд зарим нэг асуулт байвал бүгдээрээ лайв явж байгаа учраас манай эдитер Icon CGM-ийн маань эдитер намайг өнөөдөр дэмжиж ажиллаж байна. Тийм учраас та бүхэн бас асуултууд байвал явуулаарай. За хэрэглэгчийн үйлчилгээний албаны ажилтнуудын одоо хамгийн их гаргадаг алдаанууд энэ алдаануудыг гаргахаас сэрэмжилж ямар алхмуудыг хийж болох вэ гэхээр иймэрхүү зүйлүүд байна. За мэдээж цагаа барьдаг, ээлжээ сайн солилцдог буюу ээлж солилцохдоо ийм болсон гэдгээ сайн биеиндээ мэдээлдэг байх хэрэгтэй. Гол нь мөн хэрэглэгч нарт хэлсэн амандаа хүрдэг, багаараа хүрдэг байх хэрэгтэй. За хэрэглэгчийн төлөө аль болох боломжит бүх шийдлүүдийг шавхдаг байх хэрэгтэй. За зарим нэг хүмүүс нэг ингээд жоохон зүтгүүл болчихгүйсэн юм уу гэмээр газар ингээд хэрэглэгчний төлөө нэг хангалттай гүгээг үсээ болоод нөгөө хүн хаалгаар гараа явдаг. Тэгээ орлогогүй хоцордог ийм тохиолдол их байдаг тийм. За мөн хамтран ажиллагчтай их бодож харьцаж явах хэрэгтэй. Одоо би ингээд энэ мэдээллийг зөв өгөхгүй бол энэ хүн эвгүй байдалд ороод ингүүл яах вэ тийм. Тэгэхээр бусдыгаа бас их бодож харьцдаг байх хэрэгтэй. За мөн хүнтэй харьцаж байхдаа өөрийнхөө нэрийг танилцуулаад илүү бас байгууллага төлөөлж байгаа хэдий ч бас хувь хүний харилцаанд орж байгаа учраас илүү одоо нөгөө за намаа гэдэг шүү та эрэхтэй дараа над дээр билетээ бичүүлээрэй гэдэг юм илүү тийм бас хувийн төрлийн мэдээллүүдээ өгөх нь бас хэрэгтэй байдаг.